Хүний төлөө хэлийг хэлэлт сарай аяны мэрэгжлийн хэлтийн ерхий газрын хэлөрөөтрийн хэлтийн газраас санаачлан явуулж эхэлсэн. Сарай аяны хүрээнд өнөөдөр хариуцлагатай бизнес үзэсгэлэн худалдаа форум Монголын үндэсний худалдаа ажилтны тахим зохион байгуулагдаж байна. Үзэсгэлэнд 50 аж ахуйн нэгж оролцож бүтээгдэхүүн бүрээ агуулх өнөөр худалдаалж байна юм аа. Улс орны эдийн засаг буурсантай холбоотой импортоор орж ирэх бараа бүтээгдэхүүний тоошрхог буурсныг хэлөрөөтрийн хэлтийн газрын дарга Чин Батуу тусгалоо өнгөрсөн 6 дугаар сарын тайлан мэдээгээр Монгол улсад эрсдлийн ангилаар хянагдсан импортоор 791,300 тонн 30,260 литр 10,57,000 ширхэг бараа бүтээгдэхүүн орж иржээ. Өнгөрсөн 10 дугаар сарын статистик мэдээллээр манай улсын нийт бараа эргэлт хэмжээ өмнөх оны мөн үеийнхээс 1,988.7 сая Америк доллар буюу 21.9% үнийн дотор экспортын хэмжээ 678.8 сая Америк доллар буюу 14.7%. Худалдан авах чадвар бол бас буурч байна. Импортлж байгаа аж ахуйн нэгж бол одоо худалдан чадвар шалтгаалаад орж ирдэг тоо хэмжээнд багасч байгаа. Тэрнээс нөгөө яг орж ирдэг төрөл нь бол хിവэрээ. Жишээлбэл одоо хөдөө аж ахуйн шилийн бараанууд дээр байна. За тоног төхөөрөмж дээр байна. Одоо жишээлбэл таа бүгд үлдэж байгаа бол одоо уулуурхан шилийн тоног төхөөрөмжүүд бол орж идэг гэсэн тэр бол үндсэндээ байхгүй болсон. За зарим нэг хүнсний зүйлүүд бол бас тодорхой хэмжээгээр багасч байна. За зарим нэг ололттой тал нь яг одоотоо бид нар бас хийдэг болсонтой холбоотой. Импортын хэмжээ өмнөх оны мөн үеийнхээс 1,300.8 сая Америк доллар буюу 29.3% буурахад эрдэс бүтээгдэхүүний импорт 451.4 сая Америк доллар, автогаар усан замын тээвэр эд ангийнх 233.3 сая Америк доллар, машин тоног төхөөрөмж цахилгаан хэрэгсэл тэтгэр эд ангийнх 217 сая Америк доллар, үндсэн төмөрлөг бүтээгдэхүүнийг 160.3 сая Америк доллараар буурсан гол нь нөлөөлжээ. Монгол улсад мөржлийн хэлтийн ерхий газрын хэл оройцрын хэлтийн газрын хяналтаар 355 нэвтрүүлсэн импортын бараа тогтмол оруулж худалддаг 500 орчим аж ахуй нэгж байдаг. Сүүлийн жилүүдэд импортын бүтээгдэхүүнтэй холбоотой зөрчил багассан гэж хэл оройцрын хэлтийн газраас мэдээллээ. Эрсдэлтэй гэхээсээ илүү манай импортлогч аж ахуй нэгжүүд маань өөрсдөө эрсдэлээ хүлээж аль болох чанартай бүтээгдэхүүнүүдийг олж ирэхийг зорж байгаа. Ерөнхийдөө бол ер нь ойрын хэдэн жилийн бодох юм бол импортын барааны асуудлууд их сайн байж байгаа. Мөн Орос улбаны улс руу визгүй зорчих болсноор гар тээшрээ дамжуулан иргэд хүнсний бүтээгдэхүүн гэх хэмжээгээр оруулж ирэх зөрчил гарч болжээ. Энэ нь нөгөө талдаа гар тээшдэг бүтээгдэхүүний хэмжээг зохицуулсан журам байхгүйтэй холбоотой юм байна. Нэг хувь хүний ачаа гэж хэдэн килограмм ачаа авах уу, ямар бүтээгдэхүүн авах уу гэдэг тодорхой журам зохицуулагдааг учраас энэ дээр зөрчил гардаг. Нэг хоёрдугаар энэ Орос улбаны улс нэг одоо визгүй болсон тийм энтэй холбоотой хойноос явж байгаа зорчигчд маань импортын нэг худалдааны биш хувийн хэрэглээ нэг гэдэг юм бараатай орж ирнэ. Энэ дээр бас зөрчил илэрдэг тийм иймэрхүү зөрчлүүд бол байдаг. Одоо гол нь аж ахуйн нэгжүүд өөрсдийн бизнестэй харилцагтай хандаж дотоодын ялтаа сайжруулах шаардлагатай болжээ. Учир нь иргэд импортоор орж ирдэг бараа бүтээгдэхүүн болоод түн тавьдах ялтын талаар мэдээлэл тотомгадгаас худалдаа эрхлэгчид иргэдийг төөрөгдүүлэх зөрчил ихээр гардаг болсон байна. За жишээлбэл Монгол улсад Орос хятад Польш гэсэн улсын сортын алим орж ирдэг гэвч худалдаа эрхлэгчдийн дээрх улсуудын сортын алимыг Европ сортын Америк алима гэж тайлбарлан борлуулдаг байна.